Сайн байцгаана өрхөн хүндэд үзэгчдээ та бүхэндээ манай телевизээс бэлтгэн хүргэдэг Монгол үйлдвэрлэлийн нэвтрүүлгийн маань ээлж нэгэн цоо шинэхэн дугаар маань уран хатгамалч Enxtuya-гийн урлан дээрээс та бүхэндээ хүрэхэд бэлэн болоод байна. Олон зууныг дамжин ирсэн ч ойдол дурлалын охиманлаанд болсон хэвээр байгаа нэгэн урлаг бол яхаарахгүй хөөргөний дайлан урлах үйл юм. Хөөргөний дайлан урлагтаа үндэсний хээ угалцыг зүү ороох, загсан нуруу гэх мэт олон ойдлолд хадгаасаар хатгаж өн хэний төгс зогслыг бий болгож өгдөг урлаг юм. Дайлан нь бүс, даавуу, торго, мөн хоргоо, булгаар болон савх зэргээр хийж түүн дээр янз бүрийн хээ угалц шаглан уралдаг. Дайлан нь эхнэр хүний хэр уран шагалдаг. Хадман бэрийн хээ хэр уран шалгадаг шалгуур юм а. Өн эртнээс өвөг дээдсийн байна. Эдлэж хэрлэж, үр хож бидэндээ өвлөөлөн үлдээсэн. Ариун их бишт болон бишт бос олон сайхан уламжлалт өв соёлуудаа бид бүхэн ирээдүйн хож үедээ өвлөөлөн үлдээх нь хамгийн чухал үүрэг хариуцлага билээ. Иймд охид бүсгүйчүүд бид уламжлал болсон хөөргөний дайлан хэрхэн уралдаг талаар судлан сурч, түүнийгээ түгээн дэлгэрүүлж, үр хожтой уламжлуулан үлдээх ийм чухал цаг үед тулж ирээд байна. За сайн байна уу Enxtuya-гийн таны сайхан өдрийн мэндийг хүргэе. За танай уралданд одоо чухам ямар үйл ажиллагаа явагдаж байна? Үзэгч олноо танилцуулбал. За манайх одоо энэ уран хатгамал эмбройдер гэдэг энэ пэйжээр ер нь үйл ажиллагаагаа явуулдаг. Одоо манайх нэгдэд одоо 3 жилийн үйлдвэрлэл манай урлан 3 жил ажиллаж байна. 3 жилийн хугацаанд нийт хичнээн одоо шавь төрүүлвэ. За өнөөдөр дөнгөж сая нэг хэдэн минутын өмнө л манай 2000 дахь шавь даваас сүрэн гээд манай шавь сая тодорлоо. Тийм. Сэтгэл өндөр байна. Тийм сэтгэл өндөр байна. Одоо ингээд олон эмэгтэйчүүд болон эрэгтэйчүүд хүүхдүүд ер нь олон насны хүмүүсийг би одоо сургаж ийн олон хүмүүст эрдэм номоо бас мэдлэгээ зааж өгч одоо бас баяртай байна. Хамгийн анх одоо нуруу хатгамал дайлан урлаа гэсэн санаа танд хэрхэн яаж төрсөн бол? За би бүр 72 оноос эхлүүлээл одоо өнөөдрийг хүртэл одоо янз бүрийн юм хатгамал дайлан биш ер нь төрөл бүрийн хатгамлуудыг хийж исэн. 3 жилийн өмнөөс ер нь Монголдо одоо ер нь хэрээсэн ойдл одоо ингэ хятадын ойдлыг хийж яхаар үндэснийхээ энэ үйлдвэрлэл болох энэ дайланг ер нь залуучуудад би өөрөө ганцаараа сурахаас гадна энэ хүмүүстээ ер нь зааж өгье гэж тэгж хэлсэн дээ. Хамгийн анх одоо шавьтаа болол тэрэндээ одоо Монголын үндэсний одоо гар урлалыг зааж сургаж байхад ер нь танд хэрэг бэрхшээлтэй байсан бол энэ бүхний одоо цаана давж гарч чадах болов гэсэн айц танд байсан болов? Өөрөө одоо яг өдөө хүртэл 40 гаруй жил одоо ажлынхаа хажуугаар ингээ хатгамал хийжсэн бол бэрхшээл бол яг зарим даавуу материал хэсэглүүлээд олоход жоо хэцүү байсан л да. Тэгээ өөрөө судлаад үзээд явуулаад хамгийн эхлээд би өөрийнхөө чиглэлтэй дүүргийнхаа хорооны хүмүүстэй зааж өгсөн. Тэгээд эдгээр бүгдөө ингээ дайлантай болцгоосон. Тэгээд тэдэнтэй маш их баяртай. Одоо бүрч сураад доороо бас зураачтай, энэ дүүчинтэй, сүрчинтэй гэл айгүй олон хүмүүс миний доороод ажиллаж байгаа. Enxtuya-гч маань олон мянган шавь төрүүлэн тэдэндээ үндэснийхээ энэ их өв соёлоо үн төлбөргөө заан сургаж олон 10 хүнийг ажлын байраар хангаж байгаа ариун үйлстэй мэлээ. Үзэгч та бидний харж байгаа энэ хүү цэхэд маань өдөрт хэдэн 10 хүн очилж монголчууд бидний үнэт өв соёл болох хөөргөний дайланг хэрхэн уралдаг талаар зөвлөгөө авч заалган суралцж байдаг урлан юм. За үзэгчтэй Монгол үйлдвэрлэлийн нэвтрүүлэг маань уран хатгамалч Enxtuya-гийн урлан дээрээс та бүхэндээ үргэлжлэн шууд хүрсээр байна. Тэгээд яг одоо үзэгч та бүхэндээ Enxtuya-гийн одоо уран хатгамлын зураач тэр бичтэйгээ уулзуулъя. Тэгээд үзэгч телевиз үзэгчтэй өөрийгөө танилцуулахгүй юу? Ийхүү урланд одоо зураачаар ажиллаад гэрээ удаж байна. За сайн байцгаана. Наа Чөлтөм сүрний тэрвш гэдэг. Би Монгол Улсын боловсролын сургуулийн дөрвөлэг урлаг технологийн сургууль сурдаг. Одоо 4-р курс оюутай. Тэгээд нодлон үйл Enxtuya-гийн дээр ирээд ажилласан. Тэгээд хичээлийнхаа бусад цагаар ирж зурдаг. Тэгээд одоо жил болох гэж байна. Тэгээд энэ жил болох хооронд маш их зүйл сурж авсан. Тэгээд ерөнхийдөө зураачаар ажилладаг. Тэгээд хээ амтан бүхэл төрлийн юм зурдаг. Зургаа болохоор зурхаараа юу яадаг? Бид нөгөө шугамнуудаа татаад тэгээд хийгээ болохоор одоо бараан даван дээр болохоор цагаан хорын цаас цагаан балаар зурна. Юу ийм цагааны төрлийн саарлын төрлийн тийм дээр болохоор одоо хар
балаараа ингэж зурдаг. Тэгээд яг амтан зурхад бол хийнээсээ жоохон хэцүү зүйл нь болохоор мэрэгжлийн юм хүн зурхгүй болохоор одоо нүд юуг нь буруу гаргах тийм тэгээд тал байдаг. Тиймхүү жоохон асуудалтай хэсэг байдаг. Тэгээд энд ажиллаад маш их зүйл сурж авсан хүмүүс зурхын хажуугаар мэдээж зураач хүн ойд заавал сурах ёстой. Тэгэхгүй одоо бидний хээ зурж байгаа нь одоо өөртөө оёхгүй тэр хээг яг хэр хэмжээтэй ингээд хүн заавал дагаж ойно бидний юугаар тэгээд тэр бас хооронд нэм хэмжээ алдах тохиолдолд оёхтой алдах тохиолдол их гардаг. Тиймэрхүү л. Өдөр төр нэг хичнээн одоо дайлангийн зураг урлаж байна. Өдөрт янз бүр тэгээд тэр өдрөөсөө захиалгаасаа тэгээд амтан хээнээсээ ингээд шалтгаалаа. Зургийнхаа хэцүү хүндээсээ шалтгаалаа. Ерөнхийдөө нэг өдөрт нэг 10 дайлангийн зураг зурдаг. Тэгээ манайх бас надаас гадна 5 6 зураачтай. Тэгээд эндүүчин тэгээд янз бүрийн ингээд ажилчтай ингээд ажиллаж байгаа. Тэгээд энэ ажилтаа маш их баяртай байдаг. Гадуур зарагдаж байгаа дайлангуудаас танай үйлдвэрлэлээс гарч байгаа дайлан хоёрын ялгаа нь юу юм бол гадуур зураг зарагдж байгаа одоо дайлангуудын зураг нь одоо буруу зөв зурагсан ч юм уу тиймхүүнүүд ажилладаг уу мэрэгжлийн үнийн өдрөөр харахад. За ер нь гадуур бол тийм дайлан үзэж явсан. Одоо яг тиймэрхүү дайлангууд ингээд энэ тэнд ингээд заавал ингээд шинжээд ингээд сонжоод явдаг болчтой ингээд сүүл рүүгээ. Тэгээд явж явах зураг маш их муу зурагдаг. Тэгээ мэрэгчлийн зураас зураг өгсөө одоо эсвэл одоо ойдлын шал өөр хоньны холбоо энэ төрөөр ойдог. Манай болохоор зүү ороохоор ойдог. Тэгээ зүү ороох ойдл маань ямар даваа талтай вэ гэхээр бус ойдлоос бодвол илүү бат бөх одоо нэг утас нь сэмрээ дээшээ гарлаа их тэр утас ахиж хөвгдөхгүй яг тэр утас нь л дээшээ ганц сэмэрч гардаг. Тийм даваа талтай. Тэгээд маш бат бөх болдог. Тэгээд мөн манайх одоо торго даавга болохоор одоо бус одоо яг энэ Монгол зарагдаг даав биш энтхийг Солонгос тэгээд Тайланд энтрээс давнуудаас маш чанартай дав авчрахыг ер нь хичээдэг. Тэгээд мөн ингээд бэлтцээ үнгүү зааж өгнө. Ойдлуудаа бүх ойдлуудаа үнгүү зааж өгдөг. Тэргээр л маш их давуу талтай да. За амтан болон энэ хээг зурхад одоо ялгаатай тал гэж бас байх уу? Ялгаатай тал бол байгаа. Хээг болохоор зурхтаа одоо хээг бүх юуг нь яг жигд хэмжээтэй зурх ёстой. Тэгэхгүй бол нэг нь одоо 1 юм уу 2 мм-ээр дутгал юм бол тэр ойдл чинь дутгшоо гадагшаага ингэж тали болох эрсдэлтэй байдаг. Ерөнхийдөө амтан дээр бол анхаарах зүйл ихээр ер нь нүд тийм ээ тэр ам яг толгойнхоо эсрэг биенийхээ хэлбэрийг маш сайн гаргадаг хэрэгтэй. Тэгэхгүй бол одоо энэ амтан маань одоо өөр бол нүд нь хоорондоо өөрч болдог юм тийм эрсдэл байгаа. Хэн дээр болохоор анхаарах зүйл ихээр яг нэг хэмжээнд зурх ёстой. Тэгэхгүй энэ зурсаг энэ 1 мм юм уу 2 мм-ээс яах юм бол хитрэх юм бол энэ хээ чинь дотгошоо гадагшаага дали бол эрсдэл байдаг. Ингээд зураад ингээд бэлтчих. Одоо би бэлтцийг би өгсөрдөг байхгүй юу? За энд болох дээр бэлтцээ ихлээрээ ингээд наалтаа наагаад хэрээд зургийн зураад ингээд бэлтдэг. Одоо би бэжин дээр энэ зургаа одоо ямар имжээртэй хийх вэ? Энэ имжээрийг хүртэл бид нэр хээгийн тааруулж эсгдэг. Одоо энэ хоёр уулыг ингэж нийлүүлжээж энэ бэлтгэж одоо ингээд амсрын ингэж нийлэх хэрэгтэй байхгүй. Хээг нь бас тааруулж эсгэх хэрэгтэй. За одоо би энэ хүмүүст одоо пэйжээр энэ одоо дайдан дээр ийм имжээр ингэж таарнаа. Энэ улбар чаранган дээр ингээд за одоо энэ хөл толгойгоо бас ингэж тааруулдаг. Одоо энэ хээн дээр. За ингэж тааруулна. Хэн таарна. Энэ хоёр хийж хоёулаа ингээд таарч шин харахгүй юу? Одоо энэ дээд хот хоёулаа толгой. Тэгээ энэ уулын дан ингээд доошоо харна. Тэгээ манайхан дандаа ингэж эсгдэг хөтүүлдэг байхгүй юу? Уулыг бас ингэж тааруулж ингэж эсгэн. За зурга зурчлаа. За одоо энэ дээр 3 өнгийн утас. Энэ шар дээр бол шар өнгийн утас хийхгүй шнэ. Заавал эсрэг вэжиж энэ тодорно. Нэг бол цагаан өнгөтэй, нэг бол өөрөөсөө уусгалтай. За одоо би ногоон өнгийн уусгал, цэнхэр өнгийн уусгал, одоо чирнээлэн өнгийн уусгал, ингээ 3 өнгийн утас нэг дайланд өгдөг. Энэ ингээ загсан нурууны утас. Ингээ зураг бэлдээд нөгөөх хүмүүстэй ингээ бэлтцээ гаргадаг байхгүй юу? Тэгээ энэ дээрээ бол ийм нэрийн утас өгдөг. Миний нэрийн утас байна. Энэ нэрийн утсан дээр миний утас холбоо барих утас. Энд бол тэр загсан нурууны ойдол зүү орох ойдол. Яаж явах вэ? Заавал хүн ойж чадахгүй бол миний бэлтцийг аваад ингээд ойно. Ингээ бэлдээд
зүүгээ манайх зүүгээ бас энтерхээс зүүгээ оруулж ирдэг. Ингээ бэлдэж өгдөг бэлдцүүд. Тэгээ одоо ингээд нэг юм бүлэн бэлэн болцсон бэлдэж 30 мянгаар гардаг. За тэгээ хажууд нь дотор энэ дотор байна. За ингээ иймэрхүү маягаар л манайх бэлдцээ бэлдэнэ. Ингээд одоо би пэйжин дээр зураг гаргадаг. За одоо ингээд зураач нар бол ингээд одоо зургнуудаа ингээд надад бэлдээд ингээд өгдөг байхгүй энэ та одоо ингээд ийм их зургнууд байна. Зураад тэгээд би зураг болгоныг бэлдэнэ. За энэ болохоор өөрөөсөө имжиртэй. Өөрөөсөө имжиртэй гэдэг нь одоо саяхан би энэ нэг уул үүлтэй энэ имжээр байна штэ. Энэ имжээрээ хийлгүүгээр энэ имжээрэн дээр өөрөө ойхоор одоо энэ доотлын имжээр чи энэ байхгүй юу? Одоо энэ дээр нь би алхын хээ зурцсан. Одоо энэ дээр ойоод энэ дээр нөгөө цоосон шүлжимэл юм уу давхар зүү орохороо дарж өгөөд энэ өөрөөсөө имжиртэд айлмалчиж байгаа. За одоо энэ нөгөө амтнтай одоо бэлгэдлийн хээ 8 дахил байна. 8 дахлаа бас ингээл нацаг дөрчтэй очиртэй 8 дахлаа ингээ хийгээл одоо энэ имжээрч гэсэн бас цохино. Тий имжээрээ бодвол ер нь энэ өнгөнийхөө дагуу ингээд өнгөнгүүд энэ утсан дээр тааруул энэ одоо имжээрний өнгөнүүдэд тааруулаад утсаа бас бэлддэг байхгүй юу? Тий одоо энэ дээр бол 8 дахил чинь бүх төрлийн өнгүүд орно. За болонтой бэлдцүүдийг ингээд бас ингээд зураач нэр ингээд зураад өгдөг. Одоо энэ одоо ингээд 8 юу 4 хүчтэн байна шүү дээ. 4 хүчтэн. За одоо энэ дээрээ болох дээр би юм хэтэ торгон дээр хийдэг байхгүй. Ягаад гэвэл эн чинь цулгаа байж ич энэ амтны чинь зураг тодорно. Манайх торгон дээрээ зуруулъя гэдэг байхгүй. Торгон дээр зурах бол энэ зураг чинь харагдахгүй. Бид нэр хүүсүүн дээр зурж ээж энэ ойдол чинь харагдана. Үнэхээр торгон дээр зурах гэдэг бол энэ хүүсүүн дээр ойчход одоо торгон дээр юу байрлуулж болно. Одоо би шар дээр ингэж хийх гэж байна л да. Одоо энэ луутай энэ юу вэ? За одоо энэ гэхлээр карма нөгөө болон дээр ингэж хийгдэнэ. Ингэж байрлана. Энэ чи бас ингэ хэмжээд өгцөн. За одоо энэ тэнгэрийн амтэн чинь дээдэлтэй байна. Газрын амтэн доороо байна. Тэгээ хоёр амын нийлүүлэхлээр өөдөөс нуглахлаар энэ хоёр чи ингээ босоо болчихж байгаа байхгүй. Ингээд дайдан ч босчихлаар нуглахлаар яг ийм хэлбэртэй болох байхгүй юу? За одоо энэ ингээд ингэж хийгддэг. Ингээд. Тий. Одоо ингээд тус нь ойчхоод одоо нөгөө зоосон шүлжимлээ аваад одоо энэ дээрээс түрүүн давсан байсан шүү дээ. Ингээд дарж ойно. За шар чинь бас л бид нэр ингээд хээгийн тааруулаа эсгцэн байгаа. За одоо ингээд л одоо эсгээл эн чинь ингээ байрлуулад одоо бид нэр битүүлнэ гэсэн үг байхгүй юу? Одоо энэ бүтээл гэхэл 2-3 сарын хөдөлмөрч шүү дээ. Одоо энэ дайланг энэ амтныг ойход бид нэр хээний утас гэж тустай байгаа. Амтаа ойдог утас гэж тустай байгаа. Амтаа ойдог утас нь ингээд 40 өнгийн утас байгаа. Нөгөө түрүү би хэлээд 3D хээг ингээд ямар утсаар явах вэ гэдэг 120 135 гэдэг. Ийм утсаар бол амтан одоо нарийн ойдлуудыг ойно. Хээг бол бид нэр одоо бэлтжсэн тэнд бол ингээд 3 өнгөөр уусгацсан өнгөнүүд байгаа. Тэр өнгөөрөө бэлдэж хийдэг. Одоо энэ өнгөөр. Эдгээр чинь бүгдийг нь одоо бас гараараа бид нэр бэлддэг. Нэг ингээд утсыг ингээд уусгаттай. Хээг бол яг дунд өнгөөр ойдог. Дунд өнгөөр ойоод энэ сүүтрэн дотор талтай ойно. Цагаан өнгө нь бодлыг гэрлэнэ. Гадагшаага ойно. Нацаг дөрж эднэрийг ойхтой бол гэрлээсээ ойно. Ягаад гэвэл эн чинь зураг байхгүй юу? Эдгээр чинь бүгд зураг байна. Зургийг бол гадагш нь ойхгүй шүү дээ. Тэгээ яг ингээд гэрлээсээ ойоод тэгээд дунд өнгөөсөө ойоод тэгээд дотгошоогоо сүүдрээ ойд ингэж битүүлнэ гэсэн. Энэ одоо шар дээр бол би цагаан өнгөтэй өгөхгүй. Ягаад гэвэл эн чинь ийм цайвар өнгө болохоор би уусгалттай өнгө гэж утас байгаа байхгүй юу? Уусгалттай утсаар ойно. Тэгээ энэ болонгуудыг чи ингээд зураач нар бас ингээд бэлдээд би бас эднэрийг чи бүгдийг ингэж угсардаг. Одоо энэ бол ганц ойдлын юу хээ вэ? Ганц ойдлын хээ чинь болохоор дан ойдлын хээ болохоор дан давхар гэж бас. Тий. Давхар ойдлынх нь болохоор сая би энэ чинь ингээд ийм зайтай хээтэй байхгүй юу? Одоо энэ дээр дунд өнгөөрөө оёод тод өнгөө дотор тал нэгээд цагаан өнгөө гадна талд нь хийж байна. Энэ болохоор ганцхан ойдлынх. Одоо ганц ойдл бол ганцхан ингээд утсаар байна. Одоо жишээлбэл би одоо энэ дан ойдлын энэ бэлдсэн шүү дээ. Дан ойдлынх. Бүдүүн утсаар ойдлоо. Дээдэлтээ бүдүүн утсаа хийгээд доотлоо нарийн утсаа хийгээд одоо ингэхлээр энэ хээ чинь ганц ойдлоор ойсон ч гэсэн ингээд бүдүүр нь тодорч байгаа байхгүй юу? Энэ бол бүгдийн нарийн утсаар ойсон. Тэгээ ганцхан утсаар ойно. Энд 3 утас одоо багтахгүй. Энд одоо ямар ч зайг байгаа ч дээ. Тэгээ хээнээсээ шалтгаалаад 3 ойдлынх 1 ойдлынх гэж байгаа. Энэ бол яг нөгөө хүмүүс анх сурах гэж байгаа хүн бол ганц ойдлынх нь оюул одоо нэг тий хурдан ойн анх гарааж хөшрүүлнэ. За одоо энэ болохоор бүр нарийн утсаар байсан юм. Одоо
4 хүчтэй одоо энэ зурхад хүртэл ийм хэцүү байгаа мэт чи энэ дээр бол оюун гэдэг бол айгүйх ажиллагаатай. Тэгээ биднэрт бас нөгөө бүр ийм нарийн утсаар оёхлоор бүр ингээд томруулдаг шил гэж байдаг байхгүй юу? Томруулдаг ширэлжлэр гэрэлтэй шүн ингээд нөгөө оёхлоор энэ гэрэлтэй яг ингэж нарийн зүгээр оё. Зүүн гэтэл 12 номерын ингээд нарийн зүүнүүд ингэж байж байгаа. Дотроо хичнээн зүйл байдаг. Одоо энэ 12 номерын зүү чинь л одоо энэ энтгэхээс авчирсан. Энэ бол одоо саяын энэ 40 өнгийн энэ утсаар ойдог зүү байна. 10 номер нь болохоор одоо бидний саяын 3-аар бэлдсэн утас шүү дээ. Сая ууцгалтаа утас гэсэн. Тий. Энэ утсаараа бол 10 номер утсаар юм. За саяын одоо нөгөө цайвар дээр одоо ингээд 3 өнгийн уусгал гэдэг чи одоо би саяын бараан дээрээ болохоор цагаан өнгийн утсаар ингээд уусгаж ойно гэсэн шүү дээ. Энэ дээр болохоор одоо ийм өөрөөсөө уусгалттай. Одоо энэ нацагт орж гэхэд энэ цайвар өнгөөрөө оёод тэгээд энэ улаан ягаан өнгөөрөө дотор шин оёод улаан өрөнгөө бүр дотор шин гэж ойно гэсэн. Тэгвэл цагаанаар оёвол чи ялгахдаггүй шүү дээ. Тийм болохоор утсаа бас ингээд ууцгалттай юугаар цагаанаараа ингээд юуныхаа өнгөнөөсөө шалтгаалаад утсуудаа ингээд хийдэг байхгүй юу. Тэгээ энэ цагаан энэ уусгалтай хоёрыг хольж болохгүй. Нэг дайлан дээр бол нэг бол цагаан гэрэлтэй эн чинь гэрэл гэсэн үг шүү дээ. Тэгээд нэг тусч байгаа бол цагаанаараа тусна, нэг бол өөрөөсөө уусгалтаа тусна, нэг бол бүр ингээд шараараа бас уусгаж болно. Тий. Ягаад гэвэл цагааныг бас хүмүүс яг амархан хар болоод ингээд нэгэн тал нарны гэрэл юм чинь бас шарын гэрэл ингэж хийж байгаа. Тэгээ ингээд бэлдэс оёх утас зүү бүгд өчр таштай ингээд тэгжээч л эднэрийг чинь ингээд бэлдэж байгаа. Enxtuya эгч маань энхүү уран хатгамал хэмээх гайхалтай урлагт эргэлт буцалтгүйгээр шимтэн орж олон мянган хүнд уран хатгамал гэж чухам юу байдаг, хэрхэн уралдаг, дайлан хэрхэн зүв зүйтэй уралдаг талаар үн төлбөргүй заан сургаж байдаг багш юм. За үзэгчтэй Монгол үйлдвэрлэлийн нэвтрүүлэг маань үргэлжлэн та бүхэндээ хүрсээр байна. Яг одоо Enxtuya эгчийн 2000 дахь гарын шавьтай үзэгч та бүхнийгээ танилцуулж байна. Enxtuya эгчийн 2000 дахь гарын шавь даваас орно. Та телевиз үзсэн байгаа үзэгчтэй өөрийгөө танилцуулахгүй юу? Сайн байна уу? Намайг Даваасран гэдэг. Би Enxtuya эгч дээр ирж зүү ороо хоёдлыг сурч одоо ингээд дайлан урлаад одоо анхны бүтээл маань гарч байна. Тэгээд өнөөдөр битүүлүүлэх гээд ирсэн. Тэгээд ирээд бүртгүүлээд 2000 шав болсон аягүй азтай байна. Баяртай байна. Энэхүү дайлан хизэнээс эхэлж урлаж эхэлсэн нэг хэдий цаг хугацаа оров хамгийн анхны бүтээл гэж шүү дээ. Анхны бүтээлээс одоо хийжсэн сэтгэлээс авалцал тий. Анхных болохоор жоохон хэцүү байсан. Гэхдээ нэг багшаасаа ирж байн асууж зөвлөгөө авч ойсон болохоор гайгүй. Тэгээд нэг 20 хонсон да. 20 хоног л ойсон. 20 хоногийн дотор ийм гайхалтай бүтээлийг одоо дайлан уралсан байна. Хамгийн анх энэхүү дайлан урлаас Enxtuya эгчийн урлан хаанаас мэдээлэл авч мэдээж ирсэн бэ? Facebook-ээс мэдээлэл аваад тэгээд айгүй их нөгөө орж пэйж хуудас сонирхож байгаа. Тэгээд ирж бэлтцээ аваад заалгасан. Тэгээд анх сурж байхад хүндрэлт бэрхшээлтэй зүйл хэрэг гайгүй. Байнга нөгөө холбоотой байнга ирж асууж сургалж байнга заалгадаг болохоор гайгүй. Одоо ерөнхийдөө бол битүүлэх загсан нуруугаар битүүлэх. Одоо битүүлүүлчихэд тэгээ загсан нуруугаа ойно. Одоо загсан нуруугаа бас нэг юм алаг утсаар бас ойж байгаа. Бид нар загсан нурууны утас гэж байгаа. Ийм алаг утас. Энэ алаг утас нь бүр ингээ утас нь өөрөө тэр чигтээ ингээ алаг байхгүй юу? Одоо энэ бодлоор загсан нуруугаа бид нар алаг утсаар ойгоо. Ягаад гэвэл энэ өөрийнх нь өнгөөр ингээ хөрөнгөөр ойцсон. За энэ болохоор загсан нуруугаа саяхан алаг утсаар ингээ ойсон. Загсан нуруугаа бас ингээ хэвтэй болон босоо гэсэн хоёр загсан нуруугаар ойж байгаа. Хэвтэй нь бол яг энэ амсарт дээр үед бол эдгийн машин эднэр байхгүй ингээд одоо гараараа дандаа ингэж оёод энийг одоо бүхэлж өгдөг. Загсан нуруу хэвтэй босоогоор ойдөг гэсэн. Одоо бол зүгээр гоёлын маягаар одоо битүүлчихэд бид нэр загсан нуруугаа ингэж оюулдаг. Хичнээн зүү ороохыг сая ойдлоо юу яадаг чинь загсан нуруу бас хүмүүс ойж чаддаггүй. Загсан нуруу оёхдоо дээрээсээ ингээ эхлээ. Энэ нөгөө алаг утас түрүүний хэлсэн алаг утас. За 0.5 мм ингээ зайтай. Хоёр хатгалт яг адилхан байх хэрэгтэй энэ өндөр. Одоо энэ хатгалт 0.5 буюу 1 см өргөн бол хэрэггүй. Яг л ийм дашуу. За одоо дээдлээс хатглаа. За одоо яг хэрэгээс ойдл шиг гэсэн үг шүү дээ. За энэ талтай ийм мөчтгөө ойно. Тэгэхгүй бол нөгөө доотлынхаа нөгөө ойдлоо цухуучдаг байхгүй юу? За ингээд дээрээс харахлаа яг хэрэгээс ойдл. Хэрэгээс яг л хэрэгээс. За одоо яг энэнийхээ яг хажууд
Яг ойдлынхаа хажуу татгана. Нөгөө ойдлынхаа яг хажуу татгана. За одоо ингэж ойно. За дээдлээ одоо мөчлөгөө ингэсэн шүү дээ. Ингээд ойно. Ингээд дашуу байх хэвээр. За ингээд ойж итл хүмүүс их ингээд нөгөө дашуу биш босоо олчдаг. Тэр яхаараа ингээвэл энд нөгөө зайтай ойсноос ойдл чинь босоо олдог байхгүй юу? За яг энэ ойдлынхаа энэ ойдл энэ хоёр ойдл яг ингээд адилхан байх хэвээр үед. Энд тэгээ манайхан ердөө энэ нөгөө загсан руугаа ердөө ойж чаддгүй. Борисаар ингээ ойдог. Тэгээ хүмүүс бол яг энийг харуулад идэг байхгүй. Энэ биш ээ. Энэ яг энэ л амны гол чухал. Нэг мэтгэл ойход дээшээ явчих, нэг мэтгэл доошоо явуулцдаг. Тэгээ болохоор айгүй анхаарал төвлөрүүлсэн хатгалт болгоноод ингээ харна гэсэн үг байхгүй. Тэгж оё шүү. За. Энхtuya-гийн урлаг зорж ирсээр үзэгч та бүхэн зүү ороох, давхар зүү ороох, загсан нурууг хөвдөө болон босоо оёх, зоосон шүлжмэл сүлжих, зоосон шүлжмлийг дарж оёх, амтан урлах арга, амтан оёх арга, үнцэг гаргах, үзүүр гаргах гэх мэтийн өвөг дээдсээс монголчууд бидэнд уламжлагдан ирсэн. Олон сайхан ойдол хатгамлыг сурч ирээдүйн хойш үедээ өвлүүлэн үлдээх их үлд нэгдэж байгаа гэсэн үг юм аа. Тэсэг төвчээд шалгасан ажил гэдэг учраас жоохон хаширах гэдэг. Тийм. Шантах гэдэг талтай. Тэгээ тэрийг л одоо төвчиж тэгээ ер нь хүний яг өөрийн сонирхол их чухал л да. Тэгээд өөрөө сонирхолтой байгаад өөрөө бас хичээх юм бол ер нь бас болохгүй юм гэж байхгүй л гэж боддог да. Тэгээ би энэ багшаас бол бүх л юм сурч авч байгаа л да. Тэгээ ноднон ингээ одоо анх суралцаад ингээд энэ бэлтгэсэн дээрээ энэ хээ буулгахыг одоо заалгаж аваад тэгээ би одоо энэ хээг бол өөрөө зурсан байхгүй. Тий. Тэгээ өөрөө зураад. Тэгээ энийг бол миний ээж ойсон. Тэгээ миний ээж одоо 80 гацсан настай байгаа л да. Тэгээ би ингээ буцаагаад нөө битүүлж ингээ дайлан ингээ бэлэн болгож өгөөд дахиад миний ээжийн загсан нурууг ингээд энэ ойдлыг ингэж ойж байгаа. Тэгэл одоо яг яван суралцаад өшөө одоо эхлээ хээ ойж исэн бол одоо амтаа ойх жишээтэй тэгэл ингээд ер нь ингэ суралцахад бол тэгээд одоо би одоо болчлоо одоо ингэ сураад болчлоо гэсэн тийм юм бол байхгүй л дээ. Тийм. Одоо ерөөс ойх тоолонд л нөгөө ингэж чадахгүй юм гасч ин тэрийгэ мэдэж аавна. Тэрэн дээр одоо тэгэл багшаасаа л байнга л одоо зөвлөгөө авна. Гэтэ манай багшийн нэг давуу тал бол нөгөө хизэж бэлэн байдаг багш байхгүй юу тий. Одоо ерөөсөө чөлөөтэй. Би ийм юмаа мэдэхгүй байна гэхэд одоо ирээд асуудаг юм уу эсвэл очоод ингээд тий эсвэл ингээд одоо утас фэйсбુક бүхэл юмар ингээд зааж өгдөг. Тэр нь их давуу тал болдог. За үзэгчдээ Монгол үйлдвэрлэлийн нэвтрүүлэг маань үргэлжлэн та бүхэнд хүрсээр байна. Яг одоо би Enxtuya-гийн бас нэгэн шав дээр хурж ирээд байна. Ягаад энэ Enxtuya-гийн урлаг зорж ирэх болсон энэ талаараа хэлээ. PC-с харсан л та. Тэгээд Facebook-ээс мэдээлэл авсан. Тэгээд нэлээ харж байгаа л ирсэн. Хэдэн удаага явж байна? Анх удаа л явж байна. Яг одоо ямар оёог нь сурч байна? Зүү орооч. Зүү ороож оёхоо ойдл маань хэр хэцүү юм бэ? Сурахад хэр хэцүү юм бэ? Гаранд нь хэр эвтэй вэ? Зүү минь гаранд ирсэн нэгсэн аюу орж эвгүй. Анх удаа яж байгаа болохоор жоохон эвгүй л шүү дээ. Сурхаа. Сурч. Зүү ороох ойдлоо сурчвал юу хий гэж бодож төлөвлөж байна? Тэгэл дайлан авна шүү дээ. Тэгэл бүгднийг л ойцсоор шүү дээ. За би та нарт зүү ороох яаж явах тухай зааж өгье. За зүү орохдоо эхлээд би дээрээс нь хатгаад зүү утсаа ингээ хоёр хуваацсан байгаа. За яг энэ зурган дээр 1 мм-ийн зайтай оёлоо зүүгээ барьлаа. Хөдөлгөөнгөө. За энэ дээдлийн утас дараастай ороолоо. За энэ цагир гарлаа ш. Энэ цагиргаа алдахгүй тул яг энэ цагирган дээр хумсаараа дарна. Татлаа. За одоо түрүүний ороосон нүх байгаш цагирг руугаа тэрлүүгээ хийн. За одоо энэ ингээд цагирг үсэж байгаа биз? За ингэж явна. За одоо дахиад хатгалт болгон яг жигд байх хэрэгтэй. 1 мм-ийн зайтай оёлоо зүгөө ингээд барьчихна. Тийм ээ. Тэгэхээр зүү чин хөдөлгөөнгүй байна. За энэ утас ингээд дээрээс дараастай байна. Ороолоо. За одоо энэ дараастай байгаа юм чи гараа авлаа. За одоо энэ хумсаараа би ингээд дарна. Тэгэхгүй бол энэ цагирагч нь датчвал хэлбэр нь алдагдчих байхгүй. Яг зүүнийхээ хэмжээгээр татлаа. За одоо нөгөө түрүүнийхээ хойтлынхаа нөгөө түрүүний ороосон нөхрүүгээ хийн. Одоо гоцоор. Одоо ингээд гинжин холбоо шиг ингээд холбогдоо явж байгаа байхгүй. За одоо дахиад 1 мм-ийн зайтай оёлоо зүгээ барьлаа. Дараастаа байна ороолоо.
Яг миний энэ арга барилаар ойхвол яг жигд болно гэсэн. Хамгийн гол нь ихшнээ ингээ 100 ороодог ч гэсэн энэ арга барилаар явж ич ингээ хурдан жигд оёгдно гэсэн. Ердөө дээдлийнхаа утсыг татахгүй, доотлийнхаа утсыг ч гэсэн татахгүй. Яг л нэг жигдийн хэмжээгээр 1 мм-ийн зайтай хатглаа, зүгөө барилаа, ороолоо. За одоо яг энэ цагиргаа би алтхын тулд яг хумсаараа яг энэ цагирган дээрээ дарах хэрэгтэй байхгүй юу? Татлаа. Энэ аягны уутны одоо яг ингээд та нар биш үү? Яг хээг ойхтой энэ одоо сая миний заасан. Яг зүүн талаасаа ойоод ингээ гол энэ дундлын энэ ногооныг ойлоо. За одоо сүүдрээ ойлоо. Сүүдрээ оёнгууд эсрэг талаасаа ойно. Одоо энэ дунд өнгнөөсөө нэг ойдол дутуу ойно. Дутуу ойоод эсрэг талаасаа ойхлоор энэ хоёр гидс, энэ бөөрийнхийг гидс гэдэг. Энэ гадналын нуруу гэдэг байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ хоёр гидс ингээд нийлнэ гэсэн. Тэгээ нэг ойдол дутуу ойоод за одоо ингээд гидсээ ингээд нөгөө нэг нийлүүлээд ингээд гарчлаар хоёр гидс хоорондоо нийлээд үзүүр нь дутуу байсан байгааз. За одоо гэрэл цагаана ойно. Тэгэнгүүт одоо зүүн талаасаа яг дунд өнгөөрөө ойсон юм шиг зүүн талаасаа ойоод тэгээд нөгөө дутуу ойсон сүүдэр дээрээ нөгөө цагаан чинь давуулж ээж байгаа байхгүй юу? Тэгэхээр үзүүр ингээ гоё эргэлдэж өгч байгаа. Манайхаа яг ингээ тайрцсан юм шиг ойдог байхгүй юу? Ингэж оё шүү. За одоо яг энэ ойдл яг ийм жигд ямар ч зай байхгүй. Одоо ингээд ямар ч зай гарахгүй гэсэн үг энд. Агаар өрдөг гарахгүй гэсэн үг. Тийм болохоор яг дараагийнхаа ойдл бол яг энийхээ ёроолд хатгах хэрэгтэй. Тэгээ яг энэ ойдл шиг ингээ жигд ойно. Харж ийн үзүүр болон одоо сүүдэр зайны яг хатгал нэг хэмжээний өнцөг яг ийм хурц гаргах хэрэгтэй. Дотогш нь ойдог гэсэн шүү дээ. За энэ одоо энэ өлзөн утсан дээр манайхан дандаа буруу ойдог. Яагаад гэвэл дунд өнгөөрөө энэ өлзөн утсан энэ шараар ойчлоо шүү. За одоо сүүдэр дандаа дотор талд байх хэрэгтэй. Сүүдэр гэдэг нь бараа өнгө шүү дээ. Дотор талтаа оёлоо. За одоо энэ ингээ дотор талтаа ойж итэл энэ сүүдэр гадагшаа гарах гэдэг байгаа зү. Одоо хүмүүс бол яг энэ сүүдэр ингээ гадагш нь ингээ гаргацдаг байхгүй. Тэгж явахгүй. Энэ сүүдэр мөнхийн дотор талтаа юм чинь одоо энэ залгаасан дээр сүүдрээ дотогш нь ойно гэсэн үг. Энэ дотогш нь оёлоо. За оёод ингээ явж итэл ахаал энэ сүүдэр гадагшаа гарах гэж байна. Тэгэнгүүт энэ хоёр залгаасан дээрээ энэ сүүдрээ зөрүүлж хийнэ. Тэгжээж холоос харахад яг энэ гэрэл сүүдэр гарцсан. Энэ дээр манайхан дандаа алдаа хийдэг. Хамгийн гол анхаарах юм зарим хээнүүд ингээ дээгүүр доогуур шүлжээс байдаг. Сүүдэр мөнхийн дотор талтай, гэрэл мөнхийн цагаан гадна талтай байх ёстой гэдгийг ойлгох хэрэгтэй. Ойхлоор ойдол зөрж ивэл яг энэ шиг энэ залгаасан дээр дээгүүр доогуур хээ бол дандаа дээгүүр доогуур шүлжинэ. За одоо энэ дээгүүрээ явлаа. Энэ ингээ доогуур явлаа. Энэ хэний дээгүүр явлаа. Доогуур орлоо, дээгүүр явлаа, доогуур орлоо, дээгүүр явлаа, доогуур орлоо, дээгүүр явлаа. Ингэж тасралтгүй ингээ дээгүүр доогуур ингэж үлдчих ёстой Монголын хэ. Тэгэд хүмүүс дээгүүр доогуурх ингээд зарим дээр явчлаар юм наацсан юм шиг байдаг. Энхtuya хичээнд дайлан уралдаг, заад сургадаг энэхүү цэхэд маань 10 гаруй хүний уран гар бурхан ухаанаар 100% гар хийцээр олон 10 хоног сар жилээр бүтсэн гайхалтай сайхан дайлангууд маань бүтдэг. Ганцхан ширхэг дайлан бэлэн болтлоо ямар их ур ухаан төсвөр төвчээр хүч хөдөлмөрөөр бүтдэг гэдгийг зөвхөн өөрөө хийж үзсэн хүн л мэдэх үзээ. Энхtuya хичээн уран хатгамлын энэхүү цэхэд маань зураач, эсгүүрчин, эндүүчин, ойдолчин, хатгамалчин гэд олон 10 хүний өндийг завгүй итгэл сэтгэлээрээ ажиллаж байгааг харах үнэхээр бахархалтай. Үзэгчдээ Монгол үйлдвэрлэлийн нэвтрүүлэг маань үргэлжлэн та бүхэндээ хүрсээр нь яг одоо үзэж та бүхэндээ уран хатгамалч Энхtuya хичээн урлагийн одоо эндүүчин, эсгүүрчин, зоосон ширээнээс сүлжмэж зээн шигчигээ танилцуулж байна. Та сайн мэнүү танд энэ сайхан өдрийн мэндэ хүргэе. Тэгээд манай телевиз үзэгчтэй өөрийгөө танилцуулаад энэ зоосон шүлжмэлийн ширээ гэж одоо шухам юу юм. Энэ талаараа танилцуулал тий. За. Намайг зээн шигтэй. Би энд ажилд ороод 17 оны 1 сард энэ чинь анх ажилд орсон. Анх энэ чинь эрэхтэй торог гэж юу юм, бүүсүү гэж юу юм ерөөсөө мэддэггүй байсан. Тэгээ одоо мэддэг болсон. Хатгамлын талаар нэлээд мэдлэгтэй болсон. Би Энхtuya хичтэй цог 20-од жил банкнд ажиллаж байгаад одоо энэ хатгамл руу эргэлт буцалтгүй орчод байна. За энэ болохоор зоосон ширээний ширээ байгаа. Тэг үн эртнээс бүр эртний Монголын үндэсний урлагийн нэг хатгамлын нэг төрөл байгаа. Энийг яаж хийдэг вэ гэхээр 16 утсаар эсвэл 32 утсаар эсвэл 20 утсаар ингээд шүлжиж хийдэг байгаа. Бүх хуруунууд ингээ оролцоод эхлээд нэг хуруугаа ингээд дараачийн хуруугаар аваад ингээд зөрүүлж тавиад ингэж сүлждэг байгаа. За бараг нэг цагт бараг 10-20 см л гаргаж чадна.
Сая яаж солилцоо бэ? Би бүр анзаарч амжсан. Одоо хамгийн захын утсаа жигчэн ураагаар аваад дараагийн утсаа ингэж нэг алгасаад хуруунууд дээрээ тохоод дараа нь ингээд солилбоо тавьчихж байгаа. Хамгийн захын утсаа ингэж зөрүүлээд тавьчихна гэсэн. Тэгэхээр яг нэг ийм шүлжмэл үүсэж ирж байгаа. Ийм сумын хэлбэртэй. За энэ болохоор 2 өнгийн утас, 3 өнгийн утсаар хийж байгаа. Арай бараан хөх, тэгээд цайвар, тэгээд цагаан ийм 3 өнгийн утсаар ийм сумын сүлжээтэй ийм ихээ үүсэж байгаа. За энэ юунд хэрэгтэй вэ гэхээр энэ зоосон сүлжээг булантаа дайланг дарж оёход хэрэгтэй гэдэг. За энэ түрүүний нөгөө 2000 дахь шав маань энийг ойсон байгаа. Тэгээд энэ үндсэн материал нь болохоор энэ цэнхэр торог байгаа. За энэ бүүсүүн дээрээ юугаа энэ болонгууд дээрээ энэ хэгээ энэ охин оёод зүү ороохоор оёод ингээ авчирсан байгаа. Тэгээд тэрийг ингээ өөлж ажиллаад дээрэс нь зоосон сүлжмлээ дарж оёно. Нэг юм хавдаг одоо битүүлэхэд хичнээн хэдэн метрийн зоосон ширээний шүлжмэл орхол нэг юм дайлан зоосон сүлжээгээр дарахад бол 2 м ордог байгаа. Тийм манад болохоор хүмүүс захиалаад би ч бас хийдэг бас өөр хүмүүс ч гэсэн зоосон сүлжээ шүлжээд авчирдаг. Жишээлбэл 2 м зоосон шүлжмэлээ гаргаж ирэх бол хитнээ өдрийг зарцуулах бол за сайн хурдан хийдэг хүмүүс бол заримдаа нэг өдөр бол хийж. Гэхдээ бүр байнга сууж байгаа л хийжтэй. Ерөөсөө өөр юм хийхгүйгээр босгоогоор. Тэгээ би болохоор ажлын дундуур хийдэг болохоор 3-7 хоног бол нэлээд уддаг. Бас хүний хүч хөдөлмөр нэлээд шаарддаг ажил. Анх хэрхэн яаж энэ зоосон ширээний шүлжмлийг сурсан бэ? Энхтуягч охин Батуя гэж охин миний багш байгаа. Тэгээ би сурснаасаа хойш одоо ингээд 6 сар хийж байна. За тэгээ зоосон сүлжээний булантаа дайланчийг бэлэн босгоно юм байна. Энэ бол битүүлэх шатандаа явж байгаа дайлан. Битүүлний ихээр битүүлнийхээр одоо энэ дотортойгоо холбоо шүү дээ. Доторыг бас тэр энэ сая тэр охин хэсгэжсэн тэнийг шатдаг амжилах нь бол бас тэр. Тэгээ энэ дайлыг битүүлээд баг дуусч байна. Ингээд битүүлэхэд анхаарах зүйл бол энэ хэмжээгээ энэ одоо хөл толгойн торгуудын хээг маш сайн тааруулдаг. Тэгээд одоо ингээд дотрын ноёд ерөнхийдөө ингээд дуусч байна. Одоо энийг ингээд эргүүлж үзүүлье. Өдөр тэр нэг хичнээн дайлан битүүлэх үү? За энэ битүүлэх бас нэлийн ажиллагаатай. Тэгээд яг ачаал багтаа үед бол нэг 3-4 дайлан өдөрт битүүлнэ. Энэ намсрын хээ ингээд ерөөсөө яг ингэж нийлж явах хэрэгтэй. Ингээд бүгд тийм бааз. Одоо тий энийг тэгэхгүй энэ хээ одоо ингээд зүрхэл юм бодлоо их муухай харагддаг. Тэгээд одоо энэ хээнүүдийг ингэж яг тааруулаад одоо тэгээд энийхээ энэ булангуудын нуглааг маш сайн гадагш нь гаргаж өгнө. Дараад энд нөгөө засан нуруугаа гоёлын оёдл болгож ойдог учраас энэ оёдлыг бол маш сайн тэнэлгэж эндүдж өгөх хэрэгтэй. Тэгээд одоо ингээд эндүүдэд энэ дайлан маань ингээд бэлэн болж байна. Ер нь дайлан худалдаж авах гэж байгаа хүмүүс ер нь юг илүү анхаарч үзэж авах хэрэгтэй юм, шалгаж авах хэрэгтэй юм бол тэгээд ер нь тэгэл харагдах байдал тэгээд хамгийн гол нь энэ зүү ороосоо оёдлынхоо одоо энэ одоо жигд байдлыг тэгээ хэр нарийн ойсон бэ гэдэг талаас нь тэгээд энэ эмчийн хээний энэ таарсан байдлыг сайн анзаарах хэрэгтэй. Манайхан бас нөгөө ерөнхий энэ нөгөө оёдлыг харчаад энэ яг энэ битүүлсэн дайлангийнхаа энэ гоё энэ яг эмчийн энэ оёдлыг бол нэг анзаардгүй нөгөө сайн ийм алаг учраас те. Тэгээ энэний энэ хээг маш сайн анзаарах хэрэгтэй. Энийг их зөрүүлж ойсон байдаг улсууд. Тэгээ энэний хээг их сайн анзаарч харах хэрэгтэй. За энэ манай энэ ажлын газар маань маш олон дамжлагтай. За эхлээд би болохоор энэ торог буюу пүүсрүү ингэж эсгдэг. Яг энэ стандарт хэмжээгээр ингэ хайжлаад эсгээд ард нь юм даав наалт нагаад эндүүдэд тэгээд хэрэгсний машин л өгдөг. Одоо дараагийн шат маань энэ хэрэгсний машин байгаа. Тэр бадан гэрэл маань хэрж гин. Тэгээд дараа нь дахиж эндүүдэд тэгээд зураач руу явдаг. Тэгээд зургуудаа зураад тэгэл их зөөгч өөрөө уудлаад тэгээд дайлан юм бэлдэж цул үүсэж байгаа. Яг одоо ямар үе шат дамжлагын дээр нь ажиллаж байна та?
За өнөөдрийн үед бол яг хэрэгсэн дээр ажиллаж байна. Тэгээд энэ манай бэлтцүүд байгаа. Манай бэлтцүүд бол ерөөсөө дандаа солонгос төвд энэтхийг одоо аль болох нөгөө чанарлаг материал дээр. Яг тэгвэл хүний энэ олон сарын хөдөлмөрөөр бий болдог учраас яг энэ бэлтгэц нь маш чанартай байх хэвээр. Бэлтгэц чанар муутай бол одоо нөгөө хүний хөдөлмөр бас жоохон үнгүүтх юм уу одоо нөгөө энэ одоо олон жил ингэж хадгалагдаж өв дамжиж явах тий тэгээд дээрэс нь эн чинь өөрөөсөө ингээл нэг л өв болгож үлдээж байгаа учраас энэ бэлтгэцний материал маш чухал байдаг. Тэгээ одоо энэ бэлтцээ ингээд аль болох чанартай бэлтцийг л бэлтэж байна. Тэгээд одоо бүх ингээд хэрээд одоо ерөөсөө л ойход бэлэн болгоод бүх юмыг ингэж бэлэн болгож өгдөгтэй. За одоо сая манай одоо ингээд цэхээр урлагаар одоо ингээд явлаа. Манай шавнаар ажилтны эднэр ер нь эхнээсээ яаж ямар дамжлагтай явж бичлэг сая үзлээ та нар. Тэгээ одоо нийт ингэж дамжлах хийгээ дайлан минь ингээд бүтэж байна. Олон хүний гар ажил хөдөлмөрөөр одоо энийг ингээд дайлан бүтэж байна гэдгийг сая харууллаа. Одоо энэ бол бэлэн болсон одоо бүтээгдэхүүн буюу ингээд дайлан байна. Сая нөгөө зоосон шүлжимлэр дарж оёх булантай дайлан одоо зүү ороо хойдол загсан ороо ойдл ингээд нийтдээ 3 ойдлыг одоо ингээд дайлан бүтээгээд хийгдэж байна. Манай ер нь дайлангийн бэлтцүүд ер нь ихэвчлэн дунд гарын дайлан 17 жижигтэй байдаг. Энэ бол их гарын дайлан 20 50-тай. Ингээ болонтой тий. За одоо энд бол сая аягны уутны бэлтц байна. Одоо энэ бол өргөн 20 аягнтай дунд гарын дайланд хийгдсэн. Эртнээс л ер нь дайлан аягны уут тэр зүү орох ойдол загсан орох ойдол ер нь эртний бараг хүний үеэс л бараг эхэлсэн гэж үүдэлтэй байдаг. Тэгээ одоо энийг ер нь тоцорсон юмыг ер нь арт түмэндээ хүмүүстэй ер нь энэ ойдыг дэлгэрүүлж ажиллуулъя гэсэн үднээс одоо энэ урлагаа ажиллуулад явж байна. Өнөөдөр танаа урлагаас 2000 дахь шавчин төрсөн байгаа шүү дээ. Тэгэхээр өдөө олон жил явах одоо 2000 дахь одоо шавтаа болж 2000 хүнд энэхүү одоо дайлан урлах арга техникийг үн төлбөргөө зааж өгнө гэдгээс хэр баргийн хүний хийх ажил биш байх л да. Энэ мэдээж хүн чин сэтгэлээсээ хүссэн яхаа үр дүнд л энэ бүх үйл ажлыг хийж байгаа хэрэг. За өөрөө бүр багаасаа энэ зүү орох энэ хатгамлын бүх төрлийг сонирхчихсан бодлоор ажлынхаа хажуугаар ажилтаа байсан ч гэсэн ийм бүтээл хийжсэн бодлоор надад бол тийм хэцүү их юм байхгүй. Улам хийгээд нэг бүтээлээ хараад ингээ олон хүний одоо гараар дамжаад энэ сайхан энерги уут бий болгож олон хүнд ингэж түгээж байгаадаа маш их баяртай байгаа. Тэгээ одоо хээнүүдээ бид нар бас зохиож энэ хээний ном бас гаргасан. Нэгээс ахгуулаад 4 дэх одоо хэвлэл гарсан. Нэг хоёрын дуусаа одоо 3 4 дэх нь одоо явагдаж байгаа. Тэгээ хээнийхээ одоо хийгээрээ бол өөртөө бас хийгээний номороо ингээд өөртөө зураг зурж болно. Мөн бидний бэлтцийг аваад ингээд уралж болно. Энд бол 100 орох ойдл гэдэг маш их нарийн ажил айгу төвчээртэй. Одоо нэг хатгадал одоо 1 мм-ийн зайтай хатгадаг бол тэр цаг хугацаа хөдөлмөр одоо хараа айгу шаардсан бүтээл бүтдэг. Тэгээ энэ хүний хөдөлмөрийн хөлс их ордог болохоор үнэтэй одоо зарагддаг бүтээгдэхүүн. Тэгэхээр хүмүүс бол одоо тийм нарийн энэ ойдлыг одоо мэддэггүй болохоор яг үнэтэй гэж үздэг. Одоо бид нэр хамгийн наацх нь л ер нь сарал ойд юм да. Нэг дайланг. Та хамгийн анх инхүү зүү ороож оёх хатгамлыг одоо хинээс сурч ирсэн бэ? Ээжээсээ хичээсэн юм. За одоо алдан 2 онд анх пианины ордны багш нь орлогоо гэд манайгаа вет өгшээсэн. Тэнд л би 12 тагаас эхлэл 3 жил хатгамлын дугууланд яваад 1 жил зургийн дугууланд яваад тэгэл хоббитэй болсон да. Яг бот ингэж буцалтгүйгээр тий дурлсан. Хүн хоббигоороо одоо ингэ чөлөө цагаараа ингэ өөрийнхөө чөлөө одоо ер нь бол энэ хобби маань болохоор таны хувьд бол ерөөсөө мэрэгжил болцсон гэсэн үг лидүү болчихээ да. Бас өнгөрт бас оюутлын сургууль би бас төгссөн. Оюутлын мэрэгчлэр 5 дугаар зэргийн бас оюуталчин. Хажуугаар нь бас эдийн засагч мэрэгчлээ. Тэгэл одоо тэтгэвртэй гарсан ч гэсэн одоо энэ оюутлынхаа ямиг л залуучуудаа ингээл зааж байгаа да маш их баяртай байна. Таас гадаадын олон улсуудад үзэсгэлэн
гаргаж явж исэн шүү дээ. Үзэсгэлэн урилгаар оролцож явж исэн. Тэгэхээр тэр талаараа ярил ер нь гадаадын улс орны хүмүүс маань одоо манай монголчуудын гар урлал энэ хүү зүү ороож ойх энэ ойдлыг хэр сонирхдаг юм байна. Зүү орох ойдл бол нэр манай Монголд ер нь манай Монголоос шиг өөр оронд ер нь байхгүй. Зоосон шилжмэл болон зүү орох энэ загас нур орох ойдл. Дайланг бол гадаадын орныхан бол мэдэхгүй шүү дээ. Ганцхан манай Монголынхан л хэрэглээд байгаа. Тэгэхээр манайх бол гадаадынханд бол хавтаг гэдэг одоо гоо сайхны юм хийхээр тийм жижиг юмнуудыг хийж би үзэсгэлэнд оролцсон. Мөн зээгт намлаар оролцож байсан. Зээгт намл энэ хүү зүү ороож ойх оюутал мөн энэ хүү зоосон ширээн сүлжмэл гэх энэ хүү үндэсний өв соёлууд манай хэсэгтээ мартагдсан байсан. Одоо сэргэж гарч байгаа энэ магадгүй таны бас энэ нүүрх хөдөлмөрийн үр шим байх гэж бодож байна. За тэгэлгүй яг уу одоо би одоо 2000 шавьтай өнөөдөр болж байгаадаа маш их баяртай байна. Энэ олон хүнд би бас үн төлбөргүй заасан байна. Бас өөрөө бас амралтгүй одоо энэ олон хүмүүс би бас зааж өгчиж өдөө хүртэл хүрсэн л дээ. Тэгээд одоо энэ сайхан олон шавьтай энэ сайхан бүтээлүүдтэй болж байгаадаа маш их баяртай. Гадуур зарагдж байгаа дайлангуудын хувьд мөн танаа одоо гарч байгаа энэ урлагдаж гарч байгаа энэ бүтээлүүдийн хооронд ялгааг та одоо үзэгчдэд одоо ойлгуулж хэлвэл. За гадуур бол зүгээр машинаар хатгамлын зүгээр машинаар ингээд яг хээшиг ингээд гаргацсан хатгамлын машинаар хийцэн. Мөн хятадууд бас энэ зүү орох ойдолтой жоохон төхөө тийм бас хатгамлын машин гаргацсан. Тэгэд хүмүүс өрдөө ялахгүй. Одоо би бол наазхан л надаас одоо 2000 шав гарсан гэдэг чинь Монголын одоо олон бас охид өгүүд одоо энэ ойдлыг одоо мэддэг болсон ба шүү дээ. Тий. Байж дээ дамжаад ингээ явж байгаа. Тэгэхээр тэд нар чинь бас одоо мэдтгүнтэй болсон. Энэ ямар байсан бэ? Энэ үнэхээр сайн байсан байна. Зарим нь бол ингээд нэг хол оёод бараг хонио холбоо шиг харагддаг байхгүй. Тэгэхээр зүү орох бүр нарийн 1 мм-ийн зайтай ойж ижил тэр чи яг хатгамал харагддаг байхгүй. Тэрнээс зүгээр л нэг хол ойх юм бол хүмүүс бол тэр ойдлоо нөгөөд харахын тулд ижил одоо өнгөний одоо сонголт, хээний сонголт, амтны сонголт эднэргээд ондоолтой гар урлал. Дайлан уралж яхад ер нь юуг анхаарах хэрэгтэй юм бол? За хэмжээ. Дайлангийн хээний зураг сая манай зураач ирсэн шүү дээ тий. Гол нь зураг чухал одоо бас материал бас чухал. Би одоо удахгүй энтгийг явж материал аавна. Ер нь энтгийг Солонгос, Хятад гэсэн 3 орноор л ер нь бүтээгдэхүүн авдаг. Сая Тайланд явс бас торгоо авсан. Аль болохоор хүмүүстэй одоо насаараа хэрэглэх юм чинь аль болох чанартай материал дээр л хийхийг би боддог. Одоо ялангуяа хиттийн материал бол агшдаг, будаг гардаг. Бүр би бүх материалаа бүр угаалгын машинд хийж, будгийг гаргаж хийж, тэгжиж хийдгэлтэй. Ер нь л тэгтээ ер нь дээр үеийн хөөрөг одоо дээлүүд нэр ер нь угаадгүй шүү дээ. Болвол ер нь цэвэрхэн оёол хийм цэвэрлэгийн төлөв хэрэгтэй л дээ. Энхтуягч маань дайлангийнхаа бараа материалыг өөрийн биеэр явж инээдхийг Солонгос, Хятад улсуудаас хамгийн чанартай сайныг нь сонгож авдаг. Урт удаан настай гайхалтай сайхан дайлан урлагын тулд хамгийн гол нь чанартай материал, торог, утас байх ёстой гэж ам нэх бүрдээ хэлж, яг л хөөхөж чигээ хайрлан зүрх сэтгэлээсээ хандаж байгааг нь харахад энэ хүний чин сэтгэл, уран хатгамал дайлан урлагт хэр хайртай гэнэ. Түүнийг ирээдүй хойж үедээ өглөөлөн үлдээх гэсэн чин сэтгэлийн илэрхийлэл үзье. Тэгээ бол одоо Монголын одоо малын нөгөө эврээс үүссэн гэж үсдэг шүү дээ. Эврээс үүсэл хээ чи өөрсдөө хүмүүс зохиогоод үргэлжлүүлээд эврийнхээ, геометрийнхээ, дүрсэнхээ, амтныхээ, бэлгэдlийнхээ гэл ингээд төрөл бүрээрээ л хийгддэг. Тэгээ дайланд бол хөвчлэн нөгөө эвэрхээ одоо ингээд сүүлийн үед бол бэлгэдлийн одоо шашны холбогдолтой ингээд хээнүүд эднэр гарч байна. Одоо энд бол бүр хүмүүхийн үеийн одоо сүг зургаар ингээд хийцэн байгаа байхгүй юу? Тий хадны сүг зургаар ингээд хийгдсэн байна. Одоо энэ нарийнтлын F4 амтнд бас ингээд зориулаад дасан гисэн. Энд бод гөрөөс гээд одоо бурхныхаа зориултаа ингээд цэцэг эднэр хийцэн. Хүн ямар юмыг хиймээр вэ? Тэгэл одоо энд гэхэд 8 шаргыг ингээд хийцэн. Нацагдорчтой энэ дээр очиртай, энэ дээр хаан хатан сүхтэй залуучуудын
бэлэгдлийг ингээд бэлэгдэж одоо хаацсан суурт ингээд төрөл бүрөөр л хийж юм да. Энд бол одоо 8 дахилтай. 8 дахилтай хиймэр юмртай ингээд хийж байна. Жишээлбэл 8 дахилаа хиймэр морьтой энэхүү дайланг оруулахад хэдий цаг хугацаа зарцуулсан. 3 сар хойно. Энэ тэгээ бүр зарим бүр ойдлоо бол одоо 12 жилдтэй дайлан манай энэ ч байхгүй. Хамгийн их жижиг ойдлтой нь 12 жил 3 мм-ийн зайтай байна. Тэгэхээр бүр нарийн утсаар 120 135 гэсэн нарийн утас 12 номерын зүгээр ойдог. Тэгэхээр энэ бас энэ бүдүүн зүгийг бодвол нэлийн хэдэн цаг хугацаануудны хараа шаарддаг болохоор ажиллагаа аягүй ихтэй. Өнгөний хувьд чухам яаж зохицуулбал илүү зохимжтой харагддаг юм бол? Ер нь л манай үндэсний яг юу өнгө бол ер нь улаан шарал одоо хамгийн гоё тод өнгөлтөө энэ. Одоо энэ бол ингээд ламсаасан хүрэн ингээд шартай. Тэгээ одоо залуучууд ингэхлээр одоо ингээд бас ламын өнгө шиг байна гэж харагддаг. Гэхдээ өөрийнхөө өнгөний зохицолтой бэлэгдэл одоо торог хөөрөг одоо ямар өнгөөр хиймээр байгаа юм. Залуучууд ихэвчлэн тод өнгөөр өчүүл бараг бараа өнгөөр ингээд хүмүүс сонгодог л доо. Өөрийнхнээс сонголтоор л тэгэл өөрийнхөө дуртай өнгөөрөө л одоо дайлангуудынхаа бэлтгэцэг аваад хийгэнтэй. За дайланг бас нөгөө цүү урахаас гадна бас бидний бүрэн энтгэхээс юм нарийн юм шүр авсан байхгүй. Шүрээрээ одоо амтныг ингээд дүрсэлж үзье гэд ингээд шүрээр хийсэн. Зүү ороож ойхоос энэ шүрээр хийх хоёроо ялгаа юу юм бэ? Арай хэлбэр байдаг юм болов шүрээр. Гэхдээ яг зүү урах гэдэг чинь хатгамал хийгдэж байгаа. Энэ бод яг шүрээ бас л ажиллагаатай л да. Одоо нарийн утсаар утсандаа сүглөөд 2 одоо шүрээ ингээд хэлэхэд дарж яваад ингээд тогтоож явах юм. Тэгэхээр бараг л бас гар ажиллагаа айгүй ихтэй чимхлүүр ажилтай. Одоо энд бол дан ингээд шүрээр ингээд хатгамал зөвхөн амныхаа энэ ёрол одоо энэ хилэн дээр энэ ягаан дээр л зүү уроосон болохоос бусд нь бүгд одоо шүрээр хийсэн байхгүй. Энэ бол тэр зүү ороогоод шүрээ ингээд дотортолт нь одоо хүнд өнгө сүүдрээ ингээд шүрээр ингээд хийцэн. Эндээс их хүмүүс сүүлийн одоо холимог техникээр гаргасан. Тий. Зөвхөн л тэгээд ямраар л хиймээр байгаа яач чиж бол амтнаа бас заримд нь нүд амын хийхэд бол хатгамал бас хийж орж болно. Хатгамлын төрлөө хийж болно. За одоо энэ соём хийсэн байна. Одоо энэ ингээд одоо зураг одоо энэ хээ гэж штэ тий. Одоо энэ бол имжээр хийлгүүгээр өөрөөсөө имжээртэй имжээрнийхээ оронд ингээд зурга хийчихсэн. Ууд үлээ ингээд зургаад тэгээ энэ дээрээ хийцэн гэ шууд. Тэгээ энэ дээр бол яг соёмбоо ингээд нөгөө хээн дээр ингээд хүрээлээд ингээд хийсэн байна. Бадамлын хаа цэцгэн дээрээ соёмбоо хийгээд ингээд хийгээд татгсан байна. Одоо манай чавийн хийсэн эхлээд бол манай бэлтцээр хийнгүүд нь аав нэг хөөргөн жижигэнгэнгүүтэй тайруулаад ийм жижигэн болгоод ингээд хийлгдсэн байгаа. Тэгэл өөрөөсөө хэмжээ эднэрээ өгнө. Ихэвчлэн л ер нь дундгаар баг гар ер нь л дунд гар дээр л хийдэгдээ. Одоо 20 50 ийм том дайланг боллоо хөөрг бол тэр болгон барихгүй бол бас нэг хийгд захиалгахдаггүй. Бараг хийгдчихэд одоо манад бараг нэг 2 жил зарагдахгүй байж. Дэвдүү том болохоор. Ер нь өдөрт танаа цехийг урлан зорж ирнэ хичнээн хүн орж гардаг бол. За ер нь өдөрт нэг 10 хүн ирнэ. Хамгийн доотлол нь 10 хүн ир заалгана. Одоо хүртэл та нар дээр одоо ингээд бичихгүй л хөлийгэл одоо тий заалгуулаад өнөөдөр баг одоогийн байдлаар 5 6 хүн одоо заалгуулж байж байна. Манай монголчууд маань их 50 хүмүүс шүү дээ. Баяраас л одоо цагаан сар наадан болохоор л гинт хөөрхтэй хөргөндөө дайлна хэрэгтэй гэл хайгаал эхэлдэг. Гадар дотор гүйлдэл эхэлдэг. Тэгээ яг ойж бол амждаггүй. Тэгэхээр та үзэгчтэй хандаж одоо хэлвэл. Тийм нодон бол одоо баг цагаан сарын 1 2 сарын дутуу байх талстай хүмүүс алив бэлдсэн байна уу алив оёй гэлцтэй. Мөрийн сарын яаж баг л зүү ороосон гэж хэлмээргүй тийм юмнууд орж иржсэн. Тэгэл сандраал тий би битүүнд бараг битүүлчих чадалгүй битүүл дайланга бас над дээр ирж битүүлүүлдэг байхгүй. Тэгэхээр энэ жил одоо эртхэн шиг одоо цагаан сараас өмнө юм айжуу тайвал сайхан сэтгэлээсээ үнэхээр сайхан бүтээл хийгээсэй гэдээ одоо эртнээс одоо дайлангахаа бэлдцээ аваач хэл гэж одоо уриалж байна. Залуучуудыг уриалж байна. Та хээний одоо цувралт 4 ном гаргасан гэж байна шүү дээ. Тэгэхээр энэхүү цуврал номнууд маний хичнээн төрлийн хээ багцсан байдаг юм бол ер нь манай монголчууд маань хичнээн төрлийн хээ угалц байдаг юм бол таны судлаж үзснээр. За миний одоо 1 2 дахь ном бол гараад дууссан. Одоо бүр надад ач байхгүй байна л да. За одоо энэ 3 дахь ном. За одоо энэ залуучууд би одоо надаас бэлтгэж авахаасаа гадна одоо өөрсдөө одоо ингээд бэлдээчээ гэдэг ингээд хар цагаан хортоосоос цагаан балтаагаа
Одоо энэ дээр хээнийх нь одоо ингээд хэмжээг нь дайлангийнх нь хэмжээг нь их гар, дунд гар, бага гар хэдийн хэмжээтэй байдгийн бэ гэд би 3 дахь номон дээр ингээд гаргасан байгаа юм. Тэгээ энэ дээр бол 270 хээтэй 3 дахь номон дээр болохоор одоо их гар, дунд гар, бага гар болон хавтга нийтдээ 50 ууц 270 хээ байгаа юм. Тэгэхээр өөрсдийнхөө дуртай одоо ингээд хээгээ ингээд зураг болон хээ байгаа юм дандаа. Тэгээ энэ дээр ингээд өөрсдөө буулгана. Тэгэхээр манай монголчууд маань хээний бол арай нэг хөв сантай уламжлалтай одоо ус юу юм аа гэж үзэж болох нь шүү дээ. Зөвхөн нэг номд л гэхэд 200 300-аад төрлийн хээ орсон байна. Тийм. Одоо миний номнууд ердөө давхцахгүй. Хээ болон зурагнууд ердөө давхцахгүй. Гэхдээ заавал ингээд нэг зохиосон хээ гэхгүй бид нар одоо өөрсдөө бас ингээд хээгээ цааш нь үргэлжлүүлээл ингээд сэтгэл зургаал энд ийм байвал зүгээр юм бэ гэдэг ингээд зохиож байгаа байхгүй. Ер нь зохиоч болно. За 4 дахь номон дээрээ болохоор би зүү орох ойдол одоо хөөмөтэй зүү орох босоо загсан руу хэвтээ загсан руу жоосон шүлжмэл хийх хэдэн номерын зүгээр байх юм хэдэн номерын утсаар байх юм гэд бүгдийг ингээ схемчлээд гаргаад амтын яаж байсан ингээд өөрийнхөө хэлсэн зургнуудаа бүгдийг ингээ тодруулаад ингээ гаргацсан байгаа. Тэгээ 4 дахь ном бол дандаа дунд гарын дайлангийн хэмжээтэй жоо хүндэрчин гэсэн. Одоо бүр сүүлдээ ингээ 3 ди хээнүүдийг ингээд одоо хийсэн байгаа. 3 ди одоо бүр 3 дэлэг байна. Тийм 3 ди чинь бол нарийн утсаар оё шүү дээ. Одоо нэг энэ одоо үндсэн хэн дээр яг гэрлээ цагаанаа оёол тэгэл доошоо одоо цайвраас хөндрүүлж нэг хэнд одоо баг 4 5 хээ орж байгаа байхгүй 3 ди. Ингээд 4 дахь ном ингээ гарсан байна. Тэгэхээр энийг бол та нар өөрсдөө бас хэрэгжилж болно. Гарын дүүтэй болвол ингээ хэрэгжилж болно гэдэг энэ номоо гаргаж бэлдсэн. Энэ одоо 4 дахь ном байна да. Хэн ер нь дотроо хэдэн төрөлд хуваагдсан ангилагддаг юм бол? Яриул 10 хэдэн төрлөл барваас чилүү байх л та. Одоо жишээлбэл би түрүү хэлсэн шүү дээ. Геометрийн хээ, одоо байгалийн хээ, байгалийн үзэгдлийн одоо үүл уул гэдэг энэ хээнүүд байна. Амтны төрлийнх байна, геометрих байна, ивэр хээнүүд байна. Одоо шашны одоо бэлэгдлийн хээнүүд байна гэж ярих бол олон хээнүүд. Тэгээ энэ 4 дахь ном дээр би бас энэ хээнийхээ тайлбарыг бичсэн байгаа. Одоо жишээл 8 дахил одоо юунд хэрэглэгдэх юм те. Төмөн наст хээ байна, галын дөлгийн хээ байна, ивэр угалз ямар учиртай ямар хээ гэдэг үүлэн хээ, саран хээ, хаан хатан бугууч байна, цэцгэн хээ, үлдсэн хээ, алган хээ гэд ингээд ийм хээнүүдийнхаа тайлбарыг бичээд ингээд бичсэн байгаа юм. Энэ дайлангийн бэлдэс энэ зүү орох хатмал ойж одоо сонирхож байгаа бүсгүүчүүдэд хэлэхэд бол одоо аль болох чанаглаг бэлдсэн дээр бас те ийм баталгаатай юм худалдаж аваасай бүтээгээсээ үйл хийгээсэй гэж хүсэж байна. Тэгээд энэ манай бэлдсэнд ялгаа байдаг л да улсууд арай өндөр үнэтэй мөч гэх юм уу хямд бэлдцүүд болохоор одоо энэ материалаа хямд сонгосон тэ одоо нөгөө зургийн чанар хангагдаагүй иймэрхүү юмнууд эннийхээ ялгааг бас манай охид бүсгүүчүүд эмгтээчүүд маань сайн мэддэггүй. Тийм учраас энийг одоо сайн судалж байгаад нэгэнт одоо энэ өөрийн цаг завыг зарсан үлсэн их ажил болдог учраас чанарлаг яг одоо тодорхой ийм хаягтай одоо эргээд буух эзэнтэй ийм бүтээлийг одоо хий сонгосоо гэж бас хүсэх байна. Ингээд та нар одоо бидний одоо энэ урланд ирээд энэ сайхан ингээд бүтээлүүдийг минь ингээд танилцуулж ингээд ард түмэнд ингээд мэдүүлж өгч байгаадаа маш их баяртай байна. Ингээд түгээн дэлгэрүүлж яхад би бол одоо энэ одоо урландаа хийгээл одоо пэйжин дээрээ л ажилтдаг өөр ийш тийшгээ явж одоо мэдээлэл хүмүүст хүргэж өгч чаддгүй. Одоо фэйсбүүкээр л харьцсан уу гэхээс одоо фэйсбүүк хөдөөний 21 аймаг одоо гэртээ ингээд зурагтад нэр үздэг хүн бол бидний мэдээллийг одоо олж авч чаддгүй. Тийм батлаар манай энэ одоо бидний энэ Монголын үндэсний энэ гар урдал болох энийг одоо хүмүүст одоо ингээд түгээн дэлгэрүүлээд ингээд тусалж өгч яваад маш их баярлалаа. Ингээд ер нь таныг хөдөө орон нутгаас зорж ирсэн хичнээн олон шав байна уу? Олон шав фэйсбүүкээрээ би ер нь тэгээ нөгөө хөдөө орон нутагч очиж чадахгүй шүү дээ. Тэгэхээр фэйсбүүкээрээ би бичлэгээ хийгээд үзүүлнэ. Одоо зоосон ширээг яаж одоо дарах уу гэдэг одоо манай пэйжин дээр бас тавьсан байгаа. Тэгээ хүн болгонтой нь өөрсдөө эргэх холбоотойгоо ойсон юм надад үзүүлнэ болж ийн үгүй юу гэл. Тэгээд нэртэйгэл дандаа холбоотой ажиллана. Гişний хол заавал хөдөө орон нутаг гэхгүй гадаадын орн одоо Солонгос, Америк, Швед зөндөө олон гадаадын орнуудад одоо манай шавнар байна л да. Таныг зорж ирсэн одоо гадаадын шавнараас та нэг цохос дурдвал
За солонгоо гээл байна да. Одоо тэгээ тэр олон хүмүүсийг чинь би тогтоохгүй шүү дээ. Удамжаар явж байгаа чи багшаал гэнда манай шавил байна л гэхээс бид бол нэр мэрийн тийм тогтоохгүй. Тогтмол ирээд надтай тасралтгүй ингээд ажилтдаг хүмүүсийг бол нэр мэрийгээ татнаа. Одоо бимба гээд инх маа гээд манад бол олон сайн одоо шавнэр байна. Эрдэнэ суудаг нэг. Зоосон ширээний бас 3 4 хүн байна. Танаа зээх ихэд нийт хичнээн ажиллагсатай вэ? Таны хичнээн хүнийг ажлын байраар хангаад байна. Бараг 10-аад ажилтан 10-аас дээш байна. Зураач нар бол дандаа оюутнууд байна. 6 зураач байна. Одоо тэд нар чинь бас зав чөлөөрөө сая 100 гэхтэл манай тэр ингээд зураад бэлтцээ. Одоо манай тэр нийтдээ 500 одоо бэлтцсэн шүү дээ. Сонголт хийвэл одоо өнгө одоо одоо энэ хайрцагт бол өнгөөр ингээ хайрцагнуудад нэг ингээ хайрцагт 30 40 одоо хээтэй өнгүүд ингээ хийгдсэн. Тэгээ зарим нь бол зураач нэг гэрлүүг аваад зурна. Тэгээ одоо яг энэ ажил дээр бол эндүүчин бол 2 байна, эсвүрчин байна. Дотор хэсэг нь утас бас ингэж бэлдэж бас авчирч өгнө. Чи олон хүний хөдөлмөрөөр босч байгаа байхгүй юу? За үзэгчдээ Монгол үйлдвэрлэлийн нэвтрүүлэг маань энэ төрөд өндөрлөж байна. Өнөөдрийнхөө Монгол үйлдвэрлэлийн нэвтрүүлгээр уран хатамалч Enxtuya эгчийн одоо урлаг онцлог нь үзэгч та бүхэндээ танилцууллаа. Тэгээд үзэгч та бүхэн маань нэвтрүүлэг маань таалагдсан гэхэд итгэлтэй байна. Тэгээд яг өөрийн гараараа урлаж хандаа аав одоо ээждээ дайлан урлаж өгөө гэх юм бол та бүхэн эргэлт буцалтгүйгээр Enxtuya эгчийн урлаг зорин ирж үйлчлүүлээрэй гэж одоо нэвтрүүлгийнхаа төгсгөлд хэлмээр нэгээд дараагийн Монгол үйлдвэрлэлийн нэвтрүүлгээр уулзтаа түр баяртай.